салбарын хууль эрх зүйн шинжилтийг 11 хуулийн төслөөр эхлүүлэхээр төлөвлөсөн. За эдгээр хуулийн төсөлд банкны зээлийн хүүд хязгаар тогтоох тухай заалт огт тусаагүй гэж сөрөг хүчөөдсөн. Улмаар ардчилсан намын дарга зээлийн хүүгийн дээд хязгаарыг тогтоох хуулийн төслийг санаачилжээ. Тус хуулийн ерөнхий үзэл баримтлал арилжааны банкудад эргэлдэж байгаа хөрөнгийг бусад салбар руу хөрөнгө оруулалт хэлбэрээр татах зохицуулалт гэж тайлбарллаа. Энэхүү хуулийн төслийн зорилго нь мөнгө хүлэгчдийн эсрэг гэж улсын хурлын гишүүн ардчилсан намын дарга Эрдэнэ тайлбарласан. Жижиг дунд үйлдвэрлэл бизнес эрхэлж буй хүмүүс банкны хүүгийн дарамтаас үүдэж үйл ажиллагаагаа тэлж чадахгүй байгаа гэдгийг тэр хэллээ. Эсрэгээр арилжааны банкнууд хөрөнгөчж байгаа, тодорхойлбол арилжааны банкудад 10 их 80 төгрөг эргэлдэж байгаа. Энэ бол улсын төсвийн орлогоос 2 дахин их хөрөнгө юм а. Тиймээс арилжааны банкч аж ахуйн нэгжүүд харилцан тэгш ажилладаг байх зарчмыг зээлийн хүүгийн хувьд тогтооно гэсэн. Банкуд баяжаал өгдөг, зузаарал өгдөг. Бизнес аж ахуйн нэгж эрхэлж байгаа улсууд нь улам ядуурал. Тэгэхээр тэр банк санхүүгийн доктортой байдал ярьж байгаа улсууд тэгвэл нөгөө талд нь зах зээлийн одоо энэ зарчмаараа бизнес эрхэлж байгаа хүмүүсийн доктортой байдлыг бас ярих хэрэгтэй шүү. Их хэмжээний мөнгө арилжааны банкудад төгжигдэж, эдийн засгийн идэвхтэй эргэлтэнд орохгүй гэж үзэх үндслэл байгаа гинэ. Тодорхойлбол хадгаламж хэлбрээр 10 их 80 төгрөг арилжааны банкудад байршиж байгаа. Энэ хөрөнгийг эдийн засгийн эргэлтэд оруулахын тулд банкны хадгаламжийн хүүг бууруулах ёстой. Жилийн 35-36% хүүгийн хэмжээг багасгах ёстой. Өндөр хадгаламжийн хүүтэй банкуд өндөр хүүтэй зээл гаргаж байгааг зогсоох зорилготой хууль гэж сурталчиллаа. Хадгаламж эзэмшигч маань тэр одоо хадгаламж мөнгөө байлгах нь ашигтай байх уу? Эсвэл эдийн засгийн өөр өтөвтэй эргэлтэнд орох нь ашигтай байх уу гэдэг сонголтыг хийж эхэлнэ шүү дээ. Тийм үстэ. Хөрөнгө оруулалт, хөрөнгийн зах зээл рүү хөрөнгө оруулдаг ч юм уу гэдэг байна гэд заах гинэ. Энэ тохиолдолд үүнээс өндөр хүүтэй зээл гаргавал мөнгө хүлээлт хэмээн үүснэ. Харин банк бос санхүүгийн байгууллагын зээлийн хүүг 30-35 байгааг тогтоож өгөх санал хуулийн төсөлд тусчээ. 29-40% хүүтэй зээл авч байгаа хувь хүн аж ахуй эрхлэгч, бизнес эрхлэгч амжилттай ажиллах боломж хямралтай цаг үед байхгүй гэдгийг тэрэр хэллээ. Хамтаа үзэгч та бүхэнд баярлалаа. Үндэсний мэдээ хөтөлбөр эдийн засгийн мэдээлэлээр үргэлжлэх болно. Сэтгүүлч Сарангуй.